Хайр бэлгэдээ гэдэг одоо манай болноос. За, энд нэгэн дүүгээс бичлэг ирсэн байна. Эрхэм хүндэт хайртай эгч олон туяалаа энэхүү мэндчилгээ хүрэн очих хорон мөчийн мэндийг хүргэж, эгч таныхаа амьдралд аз жаргал, эрүүл мэнд, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Таныгаа уурлуулж гомдоож байсан бол дүүгээ уучлаарай. Наран гэрэлтсэн орчлонд хорвоод үргэлж аз жаргалаар дүүрэн явж, гэрэлтсэн орчлон хорвоод инээмсэглэл баяр баясгалаар дүүлэн туулж яваарай. Гаднаа зэмлэсэн ч гадагшаа үнэлцдэг, газрын хаанаас ч зориод ирдэг, тээглэсэн бүхнийг миний төлөө түлхэж чадах тэр хүн бол миний л эгч. Эгчдээ төрсөн өдрийн гал олон баярын мэндийг хүргэе, хайртай шүү эгчээ гэсэн. За, бид ингээд Адам хаан тэгээд дүүгээс мэндчилгээ бичсэн нэг болж юм бол да. За. Ингэж та бодсон түүнтэй хайр. Дүүгээс гэнэт юм билээ гоё байлаа. Бодож санаагүй гоё үе тулгараад аймар их сандарлаа. Хэлэх үг олддоггүй юм байна уу гэдэг. Тэгээ ийм гоё хайр бэлэглэе гэдэг энэ пэйж тэгээ юу үйлчилгээний юу байдаг юм бэ? Тэрийг би сайн мэдлээ. Гоё газар гэдэг ийм гоё хүмүүст ийм гоё юм хүргэж байгаа. Хайр бэлэглэлийг хүргэж байгаа энэ хүмүүстээ ажлын амжилт хүсье. Тэгээд нь баярлалаа.